Монгол улсын хөгжлийн олон гарцуудын нэг нь одоо чөлөө төс байгуулах энэ асуудал байна. За энд бол 21-р зууны техник технологи оруулж хөгжүүлвэл онцгой ач холбогдолтой юм. Өнөөдөр дэлхийн хэмжээнд 5400 чөлөө төс байна. 100 бол 1000 нь бол сүүлийн 5 жилийн хугацаанд байгуулагдсан. Одоо дэлхийн эрдэмтдийн тооцож байгаагаар 500 чөлөө төс нэмж байгуулагдана гэсэн ийм тооцоо хийсэн байдаг юм. За манай урд хөршид бол 12 томоохон бүс байгаа юм байна. 90 оноос эхлэн байгуулагдсан чөлөө төсүүд хятадын өнөөгийн эдийн засгийн хөгжлийг төрөгдөхөд их том ач холбогдол төлөвлөсөн. За энэ үед одоо байгуулагдсан Шанхайн тэр Будооны чөлөө төс гэдэг байна л да. Дэлхийн 2000 гаруй шилдэг компаниуд оролцсон. За энд өнөөдөр одоо шинэ эдийн засгийн төрөлүүдийг хөгжүүлэх тэр циркуляр шеринг экономик гэдэг одоо дижитал эдийн засаг. Дахимэл оюун ухаан, робот бүх одоо тэр өнөөдөр орчин үеийн шинэ эдийн засгийн төрөлүүд тэнд бол хөгжиж байна л да. Хөгжиж байгаа чөлөө төс бол ихэнхдээ бол хөгжиж байгаа орнуудад одоо хийгдэж байна л да. Энэ 20 оны 11-р сард одоо энэ Казахстаны өмнөд хэсгээс Номхон далайг хүртэл одоо Шинэ Зеландыг хүртэл хамарсан өргөн удмууд хийгээдсэн дэлхийн хамгийн том чөлөө төс одоо тэнд байгуулагдсан байна. За чөлөө төсийн чөлөө төс өсрөнгөө хөгжил хөрөгтөх одоо ач холбогдолтой энд бол Арабын нэгдсэн Эмират улсын жишээс харж болно. Тэнд 45 чөлөө төс одоо ажиллаж байгаа юм. Дубан онгоцны уудлыг төшөглөн одоо байгуулсан чөлөө төсийг 1985 онд худалдааг дэмжих, бомбоор дамжих Чингэлгийн эргэлтийн урд нэмэгдэл зорилгоор байгуулсан. Өнөөдөр ач холбогдолтой манайх шигсэн энэ хөшгтийн хөндөөгөө төшөглөөд чөлөө төс байгуулах ийм боломж олвол одоо туршлагууд бол байна гэсэн ийм зүйлийг хэлэх гэж байгаамаа. Тэр Жабел Али гэдэг чөлөө төс байгаа бас алдартай дэлхийн. Энд бол гадаадын шууд хөрөнгө оруулалтын одоо 24% нь орж ирдэг юм байна. Дотоодын нийт бүтээгдэхүүнийх нь 25% өрдүүлдэг 135 мянган ажилтдаг. 2019 онд энэ чөлөө төсөөр дамжиж 99.5 тэрбум $ын хүлгээ хийгдсэн байгаа. Жабел Алигийн чөлөө төс нь бол дэлхийн хамаахан томоохон хөрөнгө оруулагчтай одоо хамтран ажилладаг. За энэ чөлөө төсийг бол бүх улсаараа ингээд одоо чөлөө төс болцсон. Тэр Хонконг, Сингапур гэдэг улсуудын туршлага бол байна. Тэгээд чөлөө төсд бол одоо бүтээгдэхүүнээ үйлдвэрлээд татваргүйгээр чөлөө төсөөр оруулалт тэндээсээ татваргүйгээр экспортлж болно гэсэн. Тухайн компани одоо ашиг чөлөө төсийн оронд одоо үйлдвэрлэх татвараас чөлөөлөгдөг. Ийм их давуу талууд бол байдаг юм байна. Тэгэхээр Монголд одоо чөлөө төс байгуулна гэдэг их олон жил бид нар ярьж байна. Замун үеийн чөлөө төс, цагаан нуурын чөлөө төс. За тэгээд дээрээс нь энэ алтан булгийн чөлөө төс гэдэг. Энэ чөлөө төсөд одоо яаж байгуулагдах вэ? Энэ хуулинд өөрчлөлт орсноор бол төлөхөс өгч чадахгүй юу? Ер нь яагаад чөлөө төс байгуулагдаж болдгоо юм бэ? Зах зээлд шилжсэн үеэс эхлээл бид нар чөлөө төс байгуулна гэж одоо ярьсан. Өнөөдөр одоо нэгч байгуулагдсан юм байна. Яаж чөлөө төсийг одоо олноор байгуулж болох боломж байна? Энэ олноор шижтэй одоо 3 газар байгуулах, Оршигчдын гүндэтэй 4 дэлхийн хэмжээнд одоо тооцоолж байгаа тэр 500 чөлөө төсийн 4 нь Монголынх байгаасаа гэдэг утгаар бол асууж байгаа. Монгол улсад чөлөө төсийн үзэл баримтлалыг 1995 онд анх баталсан. 2002 онд чөлөө төсийн тухай хуультай болсон. За тэгээ 3 чөлөө төсийг байгуулад замун үед алтан булаг, цагаан нуурыг байгуулад тухайлсан эрх зүйн байдлын тухай хуулиар зохицуулж ирж байгаад 2015 онд шинжилсэн найруулга баталж өнөөдрийн хүчин төгөлдөр хууль хэрэгжиж эхэлсэн. За энэ хууль батлагдсан дараа эрх зүйн чөлөө төс хөгжих цаашдаа аж ахуйн нэгжүүд хөрөнгө оруулалтаа хийх эрх зүйн таатай орчны эхлэл тавигдсан гэж үздэг. За чөлөө төс яагаад хөгжөөгүй юм бэ гэд энэ 20 хэдэн жилийн хугацаанд яагаад хөгжихгүй байна вэ гэхээр бусад дэлхийн улс орны жишгийг судлахаар чөлөө төс амжилттай хөгжиж байгаа газрууд бол нэгдүгээрт дид үтсийн асуудал, хоёрдугаарт хууль эрх зүйн орчин, таатай орчин бий болж иж тэнд хөрөнгө оруулалт, бизнесийн таатай талбар бий болж байна. Энэ газар зүйн байршлын болоод эрх зүй хөрөнгө оруулалтын таатай орчин бий болсноор чөлөө төс
одоо хөгжих үндэс суурь тавигддаг байна гэсэн ийм судалгаанууд байдаг. За манай Монгол улсын хувьд бол дид үтсийн асуудлууд 3 чөлөө төс төр маш хүндрэлтэй байсан. За энэний хамгийн одоо боломжтой явж байгаа хувилбар нь бол замун чөлөө төс төр улсын төсвөөс өнөөдрийн байдлаар 20 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийгээд за Хятадын засгийн газрын хөнгөлөлтөө зээлээр 58.8 сая долларын 4 багц дид үтсийн ажлууд хийгдээд дулааны станцын асуудал нь дөнгөж саяхан 9 сард ажиллагаанд ороод замун үд сумыг хамтд нь хангаад ингээ явж байгаа. За цахилгааны асуудал нь бол альва чөлөө төсөд цахилгаан ус дулаан дид үтс айгүй чухал байгаад байна. Тэгэхээр замун үд чөлөө төсдөр энэ асуудлууд он гараад шуурхаа шийдэгдэх ийм шатандаа явж байна. За ер нь чөлөө төсвийн газрууд бол хангалттай хэмжээтэй байгаа. Цагаан нуур 700, Алтан булаг 500, замын үүд 900 га гэдэг. Яг чөлөө төсвийн өөр ингэсэн бас онцлогоос шалтгаалаад тухайн улс орон хот тосхны газар зүүн одоо нөхцөл байдал газар орны хэмжээний шалтгаалаад өөр байдаг байх. Гэхдээ бол хангалттай энэ хэмжээтэй учраас эхний ээлжинд энэ газруудаа эдийн засгийн хэрэгэлтэнд оруулах зөв зүйтэй явуулах асуудал байгаа. Хоёрдугаарт хөшгийн хөндийн чөлөө төсвийн газар бол 2000 орчим га гэдэг нь үнэ. Тэгээ энэ бол бас л одоо асар том газар чөлөөт бүсд. Докторын төлөвлөлтөө хэрхэн хийх үү, яаж уялдуулах уу, ямар өгөөжтэй ажиллуулах уу гэдэг бол дахиж одоо наривчилж ерөнхий төлөвлөгөө, наривчилсан хэсэгчсэн төлөвлөгөөгөө хийхдээ анхаарах ёстой асуудлууд бий. Ямар ч байсан ихний байдлаар үржилсэн байдлаар иймэрхүү хэмжээний байх нь зүйтэй гэж. Баахан газар компаниуд авчхаад зарна гэдэг. Нэг гүүх нохоод гүүхгүй нохоос аваад гэж. Яг хийх ёстой хүмүүс нь ирэхээр зэрэг газар болддгоо. Өөрснөө хийдгүү зарна гэдэг. Энийг одоо үндсэн тэр газар олголтын гэрэг хийхдээ тодорхой хугацаа заагаад тэр хугацаанд хийхгүй бол газар нь одоо хүчингү болж идэг ч юм уу. Ер нь нэг тийм төрийн зохицуултын арга хэмжээнүүдийг авахгүй бол хамгийн одоо эрсдэл бол энд байгаа шүү. Газар олголтондор эрсдэл байгаа шүү гэдгийг хэлхийг хүсэж байгаа. Манай нөгөө ашигт малтмуудын лицензийг одоо нөгөө хоор худалдаг, авчгаад худалдаг. Нэг гадны хүн ирээ ярьж байсан шүү дээ. Танаад одоо уул уурхад хөрөнгө оруулъя гэдээ ирсэн чинь үнэхээр одоо болохгүй юм байна гэж. Ягаад тэгэхээр төрийн өмчт төрд бол юу ч алга. Санал болгох юм алга. Хувийн хвшлийнхийг заадаг, хувийн хвшлэн очгаар урдаас зарна гэдэг. Тэгээ ерөөсөө нэг л үнэмшил муутай болоод байх юм аа. Болохгүй юм аа гэж. Ингэж одоо ярьж ирсэн. Тийм учраас энэ газар олголтын дараа нь зөв анхаарах шаардлагатай байна. Ер нь бол энэ чөлөө төс бол чөлөө төс болгоно онцлогтой байх хэрэгтэй. Сая Хүрлбаатар сайдын асууад байгаа тэр яг юу хийх гээд байгаа юм бэ? Хөшгтэн өндөд яг юу хийх вэ гэдэг. Яг сайд хариулж яана л да. Тэгвэл бол энийг маш их тодорхой болгох хэрэгтэй. Яг юу хийх вэ гэдэг одоо маш гонхтой асуулт шүү дээ, тийм ээ. Онцлогтон тохирсон. Энэ замун үдийн чөлөө төсийг анхных юм чинь энийг нэг зөв явуулчих юмсан. Тэгвэл нөгөө цагаан нуур сэлэнг энэ Алтан булаг хөшигдгээд ингээд цааш явах боломжтой. Энд бол төрөөс бол яг дид үтсийн татж өгöd төрийн оролцоо бол нэг одоо байхгүй. Хувийн хвшлийнхнийг сайн татж оролцуулмаар байна. Ер нь бол үйл ажиллагааны үндсэн чиглэл менежмент нь бол хувийн хвшлийн компаниуд авч явдаг. Ийм л одоо болгол зүгээр юм болов гэсэн ийм бодол надад бас байна. За дараагийн асуудал бол юу гэхээр энэ гадны туршлагыг сайн судалмаар. Одоо хажууд урд хөршт одоо 18 жилээ төс байна. Европт одоо тэр серв гэдэг ус байна шүү дээ. 15 жилээ төстэй. Одоо 19 оны тооцоогоор 4.6 тэрбум еврог улсынхаа төсөвт оруулсан. 37 мянган хүн ажиллаж байгаа. Гэх мэтийн ийм одоо авмар туршлагууд их байна. Тийм учраас энийг одоо тавагдас гадны туршлагыг үзэх чиглэл сайдаас анхаарч тэгээд энийг бодит ажил болгох нь зүйтэй гэсэн ийм саналыг хэлэх гэж